Сайн уу? Бүгдээрээ сайн уу? Ерөөлийн сувагтай хамт байгаад баярлалаа. За, 1-р Иохан 2-дугаар бүлгээс авсан ивээлээ хуваалцъя. 24-р эшлэл дээрээс эхнээсээ сонссон зүйл чинь та нарын дотор байг. Эхнээсээ сонссон зүйл чинь та нарын дотор байвал та нар мөн хүүгийн болоод эцгийн дотор байх болно. Амен. За, энэ ишлэл бол миний одооны нөхцөл байдалд маш гоё сэргэлт өгж урам өгсөн ишлэл байна. Тэгээ энэ дээр хэлж байна те. Эхнээсээ сонссон зүйл чинь та нарын дотор байг. Амен. Бурхан эхлүүлсэн. Бурхан эхлэлийг тавьсан. Бурхан өөрөө эхлүүлсэн. Тэгээ энийг ингээ уншсан чинь миний анхны эзэнд итгэж байсан итгэлийг сануулж байна. Би ямар их эзнийг эрен хайдаг байваа. Ямар их эзнийг хүлээдэг байваа. Ямар их эзэнд залбирдаг байваа. Ямар их эзнийг эзэнд найддаг байваа. Миний тэр анхны хайрыг, тэр эхэлсэн эхлэлийг эзэн надад сануулж байна. Тэгээ эзэн хэлэхдээ яг тэр эхэлсэн шигээ л бай л даа. Яг тэр эхэлсэн шигээ л өргөжлүүл дээ. Яг тэр эхэлсэн шигээ өнөөдрийг хүртэл бай л даа. Чамд тэр гайхамшигтай эхлэл, гэрчлэл, чамд тэр гайхамшигтай итгэл, тэр бүх зүйлийг эзэн аль хэзээ өгсөн штэ. Яг тэрнгээрээ бай л даа. Яг тэрийгээ сана л даа. Яг тэр дотроо алх л даа гэдгийг эзэн надад сануулж байна. Тэгээ энэ дээр хэлж байна те. Эхнээсээ сонссон зүйл чинь та нарын дотор байвал та нар мөн хүүгийн болоод эцгийн дотор байх болно. Амен. Тэг яг тэр эхлэлийг би дурсан санаж байна, хүсэж байна, хайж байна, үгүйлж байна. Яг тэр эхлэхдээ ямар гоё идэв лээ те, юм эхлэхдээ ямар гоё идэв лээ. Яг тэр эхлэл шигээ би байхыг хүсэж байна. За, тэгээд ийм зүйлийг ойлголоо.